байн перши хийдэд амьд яваад ичихгүй юу? байн бэлэн хол хэдэл амьдралж болно. тэгтээ оо пэжт хүмүүс муу гэж яотод өгчихсэн тийм. бас манай муу нэгтна тийм. муу гэдгийг бас ай юу сайн тайлбарлах хэрэгтэй. зэ хайрцан гойлголт. за бүгдэрнтэн өдрийн миньийг хүргий. тэгээд а бас өөрийнхөө суугаар уулзаад уудлаа. ингээд тест үд санзя а Ченсман оо Санжагийн подкаст уу Санжас подкаст гэдэг юм түү шин контент төр эргээд уулзаж байна. За тэгэхээр а миний өөрийн одоо мэрэгжлийн таб хүм мэдэн би бол халдвар төвчөнд ахлаа судлаач хүний химч мэрэгжэлтэй ийм хүн байгаа. Тэгээд бас хүмүүсийнхээ эрүүл мэндийн боловсрлыг дээшлүүлэх зорилгоор эрүүл мэндэд тусдаа контент хийхээр зорьсороо яг одоо ингээд энэ хүй ажил мань ихэлж байна. Тэгээд өнөөдөр бас манай ихний дугаарт мань нэгэн өндөтэй бүгэж санал хэлтэй зочин хүрэлцэн ирсэн байна. Тэгэхээр аа хүнсний технологич Гал Өчөр хүрэлцэн ирсэн байна. Өрлөнг хүлээн авч одоо хүрэлцэн ирсэнд тань баярлалаа. Энэ өглөөний өдрийн мэндийг хүргэе. Үзэж байгаа хүмүүст энэ өдрийн мэндийг хүргэе те. За өдрийн мэндийг хүргэе. За тэгээд энэ подкастын да өрч оруулаад бас баярлалаа. Аа тэгээд саяны нөгөө нэг танилцуулга дээр чин засад нэг юм хэлэх. Тийм би альбар дэгж тавж хэлж байгаа юм. Хүнсний инженер гэж аа хүн явуудаг те. Тэ. Ягхон нэг го хүнсний технологич гэдэг мэргэжил байдаг. Гэтэ хүнсний инженер гэж явуудаг ч юм бас цаагуура учиртай. Тэ. За би албаар ерөнхийдөө төгс танилцуулсан. Хойлоо одоо таны мэргэжлийн талаас одоо яриад их лээ те. Одоо яг хүмүүс одоо Нэршил донд их төрж байгаа. Mm Энэ -hmm. бол монголчуудын эрүүл мэндийн хүünsний асуудалд хамгийн их төвлөрч байгаа зүйлүүдийн нэг үл нэршил донд төрөөд байгаа. Тэгэхээр mm -hmm. хоёлоо яг мэддэгдлийч аанцлог бас хүünsний инженеэр гэж юу юм? Хүünsний техниклогч гэж юу юм? Mm -hmm. Тэ? Яг ямар ажил хийгээд байгаа гэдэг. Mm -hmm. Аа оо тэрний mm -hmm. соёлыг яриага эхлэе гэж бодлоо. Хүünsний инженер гэдэг нь одоо нэрчин хит юу юм хий одоо түр хүнсний технологич инженеэр, хүнсний хими химич инженер гэдэг юм уу те маш олон тий маш олон янз байга а би ягаад өөрөө нэг хүнсний инженер гэдээ яваад байгаа вэ гэхээр нэг хүнсний мэрэгчлийн хүмүүсийг инженеруудыг нэгөө нэрчлээс болоод дэр усө үнэлтгүү аа ягаад те хэр нэгөө барилгын инженериг барилгын инженер л гэдэг нэгэмдэр а нэгөө хүнсний инженерийг болохоор унсны технологч юм уу эсвэл механикч юм уу те ингэж хүлээж аваад ингээд юу яадггүй ингээд нөгөө компани захирал те компани захирал мэдэхгүй тэрийг аль нь инженерийн аль нь технологч те технологч гэдэг инженери юм уу ямар хугацаанд хэдэн хугацаанд сурдгийн тийм ямар боловсрал болдгийн за энэ хүнс хэдэгч нь ин, ямар инженерийн тооцоол ордгийн Энэ болгоныг мэдэхгүй болохоор нөгөө цахилгааны инженериг цахилгааны инженер гэж үнэлчид технологич технологич гэж бодตก болохоор энэ цэл, хоёрын салангийн үнэлмж нэг юм дэр айгүй ялгаатай байдаг. Mm -hmm. Тэгм болохоор нөгөө энэ мэдээллүүдийг өгснөөр хүмүүс ингээд аа энэ хүнс гэдэг чинь ер нь ингээд бас ингээд нэг амргуу yeah. тийм байна гэдгийг ойлгоод аа энэ энийг үүгээрээ дамжуулж одоо энэ хүнсний инженери гэдэг мэргэжилч одоо ийм чухал юм байна гэдгийг ойлгоод энэ хүнсчтэн бас ингээд нэр хүнд нэр хүндийг өсгөх гэдэг юм уу миний миний хувьд бол зориг бас тийм лтэй тийм болохоор хүнсний инженер гэж албаар бүр баян тэгж явах гэдэг гэхүү одоо тал руу талж яваад гэсэн үг юм байна тэгэхээр за таа болохоор хүнсний инженер гэдэг за одоо үзгчд маань ойлгож байна. Тэгэхээр энэ хүмэрчлийг хаана тэг ямар хөв байдлаар олж идэмжтгвэ те. А энэ олон улс төлөөөөс food engineer ингээд бакалавр, магистр, доктор, профессор. За тэгээд цаашгаа одоо шинжилгээний академич. Тэ маш өндөр цоланд хүртэл энэ мэрэгчлийг эзэмш болตก. Тэ энүүгээр ч ихсэ харагдана энэ. Ямар чухал, ямар том шинжлэх ухаан байдаггүй гэдэг нь яг л хүн сэтгэж юуроос вэ бидний амьд яулт амьд яулжгаад хамгийн гол хөшүүрэг тийм ээ яг одоо таны хэлдэгээр одоо дахлаа судлаачид юуднаас хэлэхэд хүний эрүүл урт удаа хамгийн гол чанартай амьдралд үргэн өндсөн горон зөвлөгөө нойр хаалт засгал хөдөлгөнгө ингээд хүн өөрөө анхаасаа байглаасаа ерөнхийдөө хөдөлжжих хөдөлхийн тулд энэ нэрхтэй байх энэ нэрхтэй байхын тулд таагүй зэргэлжжих энерги нөхөнтөл дууднах гэсэн үндсэн 3 функц буюу үйл ажиллагаатай ийм зүйлээр одоо амьддаг хүн байгаа юм. Тэгэхээр хүнс гэдэг бол ялцгийн одоо чанд багрууийн нэг болоод байна. За манайхан хүнснэр одоо түгээмэл бийдэг ойлголтуудыг өнөөдөр хоёулаа дэлгүү яри. Буруу ойлголтууд ч байгаа зөв ойлголтууд ч байгаа. Өгсөн ойлголтууд ч байгаа, олж авсан ойлголтууд ч байгаа. За тэгэхээр хамгийн наад зах нь одоо хийжсэн үнд эн ундааны талаар хоёроо ярья. Ялангуяа колло. Колло мэн арт тгний дон жоох муу нэртэй та хүүхдүүдийг маш мунэрте. Т. Хүүхдүүд ясыг сэргэжүүлнэ. Тийм үү донт толнаас гэдэг юм. За энэ л одоо кафентэ бүтээгт юм. А кафем бол баг зэргийн донт толт үүсгэдэг байгаад хүмүүс хүлэн зөвшөөрцөн. Судлага н гараад ирсэн байна. А тэгтээ яг яаж ясны сэргэжлт үүсгэдэг вэ? Яаж хүний биед муугаар нөлөөлөдөг вэ? Энэ нь яг кафен гэдэг орцноор байгаа юм уу? Хийжүүлсэн гэдэгтэй байгаа юм уу? Эсвэл хэрэглээнд нэв нөгөө тийм мوسи хэрэглээд агаад байх нөө эсвэл ширгэлсэн ч ихсэн асуудал юм аа энэ л төр бас үйл хаж байхаа ярилцээ. Донтолтын тухайд бол зал кафе нөлөж болно. Кафе чи өөрөө нөгөө царын ганц сэтгэцэд нөлөөлөх тим нэг лххгүй юу тий нөгөө барихуан ч гэх юм уу диу кокаин ч гэх юм уу айгу олон зүтгэлээ л их байц сууд байгаа шүү дээ тийм яг тэр энэ айлгын кафе гэдэг чи өөрөө хүлээн зөвшөөрөлтсөн аа одоо угаасаа хүнсний бутиктэнд байгальд хүнсний бутиктэнд байдгүй байдаг тийм хаа надгүйхээр одоо тэр какао шошонд байдаг тийм цайнд байдаг цайны ургамлт байдаг чи өөрөндгөө байгальд угаасаа байдаг болохоор тэгэхэд нөгөө сэтгцэд нөлөөлөд байгаа нөгөө амар хүчтэй биш Гэхдээ ингэ сэрэх мэдрэмж өгдөг болохоор тэр донтоолох мэдрэмж өгдөг гэж болно. Гэхдээ mm -hmm. тэрнээс илүү нэг сахарын томсч дотчддаг хүмүүс ч тодч. Uh -huh. Тэ? Ахаа. Uh -huh. Гой амтнд дотчддаг. Ахаа. Тэгэхээр нөгөө донтоолох uh -huh. гэдэг үйлчлэгийг н кафеник бие жоохон өмөрчлөө л uh дээ, -huh. uh -huh. тэ. Угаасаа өмөр мөр байдгийг. Тэ? Ахаа. Uh -huh. Сахарын амтнд илүү донтоод байна uh -huh. уу гэж хардгий. А зөвөр нөгөө юуны тухайд бол нөгөө ясныч сэргэжлттэй тухайд ярихад бол одоо үйлдвэрлэлд тухайн ундаг хийхэд усыг маш сайн шүвсэн багс тоо. Аха. Эрдэс хүлтэл. Ягд хэр тэр чин нөгөө хийжүүлж байгаа гэдэг чинь нүүрс усчлийг хийг ус руу хийж байгаа. Нүүрс усчлийг хий ус хоёрыг H2O хоёрыг хольж байгаа. Аха ийм нэг үйлч нь нөөсний хүчлэгэд одоо хүчил үүсэж байгаа. За энэ дэр амтлагч зөригөр одоо фосфор өвчлч юм уу те янз бүрийн хүчлүүд нэмж байгаа. Хүчил гэдэг чинь ямар шин чанартай хэр металлтай уруулдароод давс үсэх чанартай. Тэр давс ч өөр нэгэнс хармаг. Тэгээ янз янз амт үсгэн тийм ээ. Инэээр нөгөө ус хэрвээ шүүгээгүй ус байсан бол л Ундаа хийчих би болохгүй байхгүй. Тэр амтнаа гарахгүй. Амтнад гарахгүй. Гарсан ч ингээд өнөөдөр нэг амттай үйл гэхэд маргааш нь өөр амттай. Ингээд нөгөө тогтмол байж чадах. Тогтмол байж чадахгүй. Энд чинь нөгөө усны эрдэс чинь хян хайгу хцууш штт тий. Тийм болохоор маш сайн шүчдэг усыг. Ингээд ундаа өөрчлөлдөг. Тэр ундааг уух зориглог юу вэ гэхээр тэр ундаа сахар байгаа. Сахар гэдэг чинь шим тижил. Энд ч нэг нь маш хурдан сэрэх мэдрэмж mm -hmm. одоо ирчүүж авахд зориулж сахарыг хэрэглэдэг тийм үү? Mm Ундаа -hmm. тийзөөрлөөр л хэрэглэх өстөө. Mm -hmm. Түүнээс нөгөө шингэн нөх нүхгө, гүйд ч юм уу тий шингэн нөх шингэн нөх гэж ярьдэг үхгүй юу? Шингэн нөхийвд нүхгө, нөхн. Тэгтээ нөгөө эрдэс байхгүй бол шингэн биед тогтохгүй. Тух mm -hmm. Хизээч нөгөө одоо газта удаа угааад эсвэл нэг аймар шууцсан уус уучаад те цэвэрэс гис нэрлээд өгдөг те а эсвэл нэг пяв пяв уучаад ингээд шингэн шууд шээс өрдөг эн чин шээс өрнө гэдэг ч юмрөөс тэр шингэн бие тогтохгүй шууд гадагшлаад байна л гэсэн үг. Сайхан давстаа одоо шүлтөө хоол ичээд шүл уучаад шээс өрдөг үл үгүй штэ те Тэгэхээр нөгөө шингэн нөхөн гэж яриахаас илүү эрдэс нөхөн гэж ярих хэрэгтэй. Тэ? Тэгэхээр нөгөө колоний асуудал чи өөрөө тийм бага. Нэрсэн ус ашигладаг. Нэр одоо нэрсэн бараг төвшөнд. Шүүцэн ус ашигладаг. Тэгэхээр нөгөө асуудал чи яадаг гэхээр одоо хөлс гардаг тийм үү? Хөлс гаргахаар хөлсөө ингээд нөгөө амсаад үсэхэр, амсаад үсэх. Долоогд үсэхэр шуруг үү? Тий. А шээс юмроодгу. Шар үү? Аа. Тий. За тэгээд би бол шээсээ ууж үтсэн. Аа. Бас л шуруг үүдэг. Аа. Энд ч өөрөө яаж юм хэр эрдэсгүй ус уулсан ч биеэс эрдэстэй уулж л гарна. Энэ бид чинь байгаад нэг жоох энэ эрдэсийг уусгаал гарна гэсэн үг. Ус өөрөө татдаг штий. Тий. Тусаар уурсах тий. Тэгэхээр нөгөө ПС эрцгийг гадагшлуулдаг тосомчын ясны чин эрцсэр гэж хүү. Тийм л байна хаа. Тийм. Энд ч өөрөө нөгөө инги логикгүйг ус өгн. Тийм. Яг хоо энэ бол яг одоо нөгөө нэг шинжилхууны нарийн тайлбар. Аа яг хоо хүмүүст айгуу инги би нэг тань мэдхүн талаас нэг юм уу нэг сонирхолтой зүйл яа. Кафен гэдэг байгаа бодс маань. Яг үүнд биднэрт их чүч өгдөг. Зөвөр бидний ядаралтыг хайшлуулдэмэй л л дээ а кафенд өөрөө очоод за би яаж болох ингийг үгээр тайлбарлах их чээ одоо хүний тархинд мэдрэлийн эсвүдэт байгаа одоо ингээд ихэнх одоо үйл ажиллагаа маань 2 бодцын холбогдлоо таар явааддаг гэдгийг ойлгах ч ханад энэ одоо нэг 2 бодц холбогдохоор хүн за амрах цаг болжээ гэдэг тархинд мэдээлэл хийдэг байгаа а тэгвэл кафег ядгав гэхлээр амрах гэдэг дохионы өмнөөр ороод амрах болоогүй шүү Я трэгүшүчи гэдэг дохиог өгчтөг, орондон суучдаг байна. Тэгэхээр кафенд хэргэлсэн хүн яг их хоёроос гурван цаг зүгээр л ядвах нойр өрөх мэдрэмж нь ингээд ухарж идэг. Түүнээс яг очиод кафенд өөрөө одоо юу тийм үрс ус шиг цэдимүү те. Өөрөө хэлбэл нөгөө нэг болгох хэстэй юм бол тгараа болж байгаа зур тэр мэдрэмжийг хойшлуулчих. Тий, хойшлуулчихаад тий. Одоо нөгөө эн чин нөгөө нэг шаардлатын эсрэг гэдэг нэг бахаан бүтэхүүнүүдтэй штэ. Яг энэ. Бос яг энэ нөгөө шаर्तлт нь бид явагддаг мөртлөө нөгөө шартж байгаа ингээд нөгөө тааг мэдрэмжийг нь ингээд зүгээр л хаагаад хаагаад байдаг тий? тий. Түүнэс нөгөө тэр тэр бэлтэмжийг уулаа гэд энэ шартлт зүгээр болоод шартлт явагдахгүйгээр одоо тэр хордолт явагдахгүй гэсэн үг л ерөөсөй биш юм уу хэв? Одоо тэр ээлэг хамгаалах хамгаалах гэдэг нэг зүйл за тэг яах вэ? Тэгэд яах судлаачд болохоор Яг ясны сэргийллт, колон хоёрын ялангуяа одоо хийж үсэн ундаа хоёрын аль бос нэг нян зэн зэнээр судалж үзсэн байгаа юм л та. Тэгээр ерөнхийдөө саяныхоо л яг хамгийн одоо юу гэдэг нь дийлгэрэнгүй хариулт наа. Зөвхөн инженеэр болохоор ихууий дээр юу гэж тайлбар хийсэн бэ. Тэгэхээр бид нэг чинь ингээд одоо яг ус уугаад ч юм уу те. Ямар нэгэн эрдэс бодист бүтээгдэхүүн тэргэлж өдөрт а тэрнийхөө оронд л ундаа уугаад байгаа. Тэсч мэдээд ийм нэг авахгүй энийг нэг хүйг удахрын л ихсэн шүү дээ. Яагаад ингэж бид нэр сүүч юм уу суугаад нэг тэндээсээ жоохон кальци мааг ин авах хөстэй тэр ингээд бидний ясанд ингээд очоод одоо нэг ясны бүх бат бүх байдлыг хангачих хөстэй. Тэгэхгүй тэрээ авахгүй ингээд нэг гэдэг чи хамгийн энгийн харууханаар ойлгоход л тэр авах хөстэй авахгүй ахтар мэдээж сэргийлж дүүсэх. Одоо нөхцөл бүрдэнэ. Ийм л одоо сэтэл төчөнд үл болно гэсэн. Ийм энгийнээр тайлбарлаж байгаа сүулд бас энэ яг ясны сэргийлж хийж үсэн хоёр холбоос сеесэн судалгаанууд гарсан юм билээ. За тэгэхээр одоо манай сонсогчд маань магадгүй залуу хүмүүс сонсож байгаа л. Тэ эйдтэд очиад те. За эйдэл суунд тачи ийм биш. Яг энэ дэ колла нада биш юм бэ шүү ч гэдэм үү те. Тана усанда байд юм шүү. Бид нар усаа ингэж хэрэглэх хэв там биш. Миний хиймэ ойлголтуудыг хамгийн гол нь аваасаа. Одоо яг энэ бас гэдэг маань колла колла бас ууг сүүг инч бас биш үхгүй юу те. Энэ колла уугаад ирдэ нөхх гүн байх. Тэг юм болохоор одоо ирцэлдэх аюултай. Аа. Дэгтэ нөгөө ядарсан үедээ тий? Ирчүүж хэрэгүүлсэн үедээ colo уух өстө. Аа. Энд чинь нөгөө ирцээ хэрэгцээ энерги хэрэгцээ чинь айлал нь хүнд байдаг. Тий. Yeah. Тэгм болохоор айлалыг айллыг нь тохиромжтой тохируулад хэрэглэж явуух л хэрэгтэй тий. Өнөөдрийн бид тоорийн ярианаас бас хүмүүс баг хамгийн гол нь тэргий ойлгож яваас гэж би бодож байна. Өмнө нь зөкстэй хэрэглэе гэдэг бол хор, айлайлэг, ог ин чухал тэрс нэг юм одоо оо хамгийн муу гэсэн үг биш а нэг юм бол одоо бүх юмний авалт хамгийн сайхан юм гэсэн үг биш гэдэг энэ ойлголтыг би түгэмээр байгаа за яг энэ зүг дотор дараагийн бидний яг асуудал болхдоор онсол хоол халаах за тэгэхээр цаашлбал нөгөө нэг фаст фуд боёо түргэн хоол те эдгэр маа на яг одоо бас нөгөө манай алдарт муу нэртэй юм надаа за хоол халааж идэх муу юм уу гэх юм уу Тийм дээ та хүмүүс болтоор айгу хүчтэй химийн процесс явагдаж байгаа гэж ойлгодог шүү. За эндээс оёлоо халууруул нөгөө химийн урвал гэдэг яриаг угаач авая тий. Хүмүүс болоо та хими юу ядэж шүү дээ ингээд нөгөө ямарваа нэг юмыг муу гэд өргөч хайгуу амархан байдаг. Тий. Тэгэл хэм. Тэгээ хайчдаг. Тэгээ нөгөө илт бензин тайлбарч хэрэггүй. За дууссам мөөг. А энийг өмөрн гэдэг чинь бүр нили их их ажлаа. Маш, маш их ажиллаа. Яг тэр өмөрнө өмгөөлнө гэдэг чинь өөрө төргээд яг так судлах ёстой, мэдэх ёстой. Маш их ажиллаа. Энийг юусэн үед нөгөө зарим нэг буруу мэдээл тараадаг хүмүүс төдийлөө ойлготгүй. Тэ мэ. Тэгэхээр яг хуу нөгөө Гонсон Хол гэдээ энэ номоо нэрээ дурсах дурсах чэд бэлгэсэн ирсэн. Тэ. Хонсон хоол гэд нэрлсэн. Ааха. Тэ. За тэгээд ихээ номод уурсахчаад за тэгээд ярилцээ тий. Ааха. За ингээд Хонсон хоол гэдгийг нэг хүмүүс чинь ингэдэг нэг жоохон нагор ороод байдаг. Ааха. Нагор. Нөгөө орой хоолой ичид тэгээд барахгүй л маргааш дээхийг Хонсоол гэж ойлгодог шүү дээ тий. Ааха. Тэр одоо Хонсоол уу Хонсоол. Ааха. Тэ тэгвэл нөгөө ягаад хонсон хоол гэж нэрлэх болов гэхээр нэгдүгээр хоолыг тааруулчих хэвstdout хоноохгүйх хэвstdout хоноолвол эрсдэлтэй юу эрсдэлтэй аа одоо аль альгерийн эцэгтэй хүн хэдэлхийн гэдэх үхтэй нөгөө хоол тэгтээ нөгөө зөкстэй хэрэглээ гэдэг хаанаас үүсэх вэ гэхээр Тэр айл гэри зэгтэд нөхрийнхөө идэх хэмжээг мэддэг байхс тээ. Хүүхдүүдийнхээ идэх хэмжээг мэддэг байхс тээ. Нөгөө гой хоол хийгээд эсвэл нөгөө одоо цууян хийхээр үлддэггүй ч юм уу? Эсвэл одоо бууз хийхээр үлддэггүй ч юм уу? Эсвэл нэг шүлтөгөө үлдчихдэг ч юм уу? Ийм байж юусо болохгүй. Яг тааруулж хийгээд айгын нүхний хэмжээ ямар нэ тээ? Яг эндээ идэт ингээд болохс тээ. Аа. Тэхгүйгээр нэг манай нэг гаргадаг алдаа юу гэхээр хоол хийчихдэг. Аа. Талагдахгүй л идэхгүй ширэн дээр айчдаг. Аа. Эсвэл плеттин дээр төрчихдөн үлдээчих нь маргааш өглөө нөгөөдгээ халаагаад идэхдэг. Нөгөө гэрээ хөвөн температурч нь 20-25 градус байгаа. 25 градустай бактери яаж үржих үү? Аа. Нэмэх хөрөндөө градус. Аа, тэрийг Хэрвээ үлдсэн бол хөргчнө тйвэл хөргчнэг 0-с нэг нэмэх 8 найм... 8 градус хорон доогой. Үсрээл 8 градус. Наймэнградс. Аа. 8 градустай ямар бактериуд хэдий хугацаанд өрчихөө гэдэг чи өөрөө маш ялгаатай ойлголт. Аа. Тэг. Тэгэхээр нөгөө хэрвээ 25 градустай хоолоо хоnuулчаад гаднаас имгэг төрвч бактери төр хооланд орж ирээд ямар нэгэн байдлаар орж ирээд үрччихвэл маргааш шууд хоолны урдлах болно. Аа. Mm Амнасаа -hmm. алдах чаявльтай. Аа. Mm -hmm. Энэ эрсдэл байдаг уухгүй mm чи -hmm. түнэс нөгөө хонсон хоол болгоноос хордно гэсэн асуудал байхгүй. Аа. Mm -hmm. Эрсдэл байгаад байна. Mm Аа. -hmm. За тэгээд нөгөө үхүүлчих гээчсэн тэр болон бактериучид үржицсэн байгаад үхүүлэхгүй ч гэсэн хор үүсгэцэн. Mm -hmm. Эний чи өөрөө нөгөө ташигда илгэч хоргوж уулах гэвэл бас л нэмэлт ажил бол. Нэмэлт ажил бол. Тэ. Тэ. Тэгэхээр нөгөө нэгдүгээр хоолыг хоnuулахгүй байх хэвээр юм байна. Таруулч хийгээд сурч нэгдэ чинь гэрүлдээд гаргаж байгаа зөвхөстэй хэрэглээг одоо хэвшүүлэх нэгдэ чинь гэрүлийн одоо тэр хөөхтөд боловсрал суулгах нь тэ гэрүлийн бүх гişүт боловсрал суулгаж байгаа. За хоёрдугаар зайлшгүй хоnuулч ирэх шаардлага байна уу? Байна. Аа. Mm -hmm. Маргаш аяллалтай уу? Аа. Mm -hmm. Маргаш аяллалтай ухар бол зал аян замдын ухар бол өмнө өдрөн хоол хийгээд хийжл таарч тим чист. Mm -hmm. А тэгвэл ингээд аюулгүйгээр хатгалчих хэрэгтэй. Хоолын хэмээ маш түргун буулгаад өргөчнөдөө цэвэр сав нд хийгээд татболчих хэрэгтэй. За 3 дугаарт юмрсөдлө нөхөр нөгөө хоол хийгээд одоо хөлтөөгөө ч юм уу те ингээд нөгөө хөлдөөсөн бэлэн хоолнууд маш их байдаг болцоо даа бэлэн хоолны үйлдвэрлэл frozen food гэдэг. Frozen food гэдэг. Энд чи өөрөө бас аягүй их дэлгэрч байгаа. Японд ч дэлгэрч байгаа те. Францад, Европ ёорнуудаар их хэмжээ. Америкт те. Энд чи өөрөө бас нэг хонсоо ол. За ингээд одоо жишээлбэл нэг дөрвөлжин хэрцтэй сүү өйлөө тийм үү? энэ жил хадгалагдах гэж бодъё. Аа 6 сар үдгэл үү? Тэгээ за тетрапако, тэ тетрапак. За сүүэл 6 сар байдаг. За 6 сар гэдэг чинь 180 оног тийм үү? Сүг шууд ууж болох уу тэр сүг? За датласнасаа хоёшоо. Шууд задлаад шууд ууж болох уу? Болно шүү дээ. Болно. Тэр ягаад их хэр ариутгацсан? Аа энэ энэ сүг 180 Аа тэгэхээр 6 сар хадгалалны 4180 хон гэсэн үг бохоохгүй. Аа. Энд чинь хонсоо хол мөн үү? Мөн. 180 гэсэн бол богд. Аа. Тэгэхээр чи нөгөө хоолыг олон хоног хадгалах одоо тэр чанартай борд бүрдүүлэхийг л ерөөсөө хүнсний технологич нэрлэдэг байхгүй юу тийм. Тэгэхээр нөгөө наагур зүгээр өнөөдр хийгээд ширэн дээр үлдээсэн гэдэг ойлголтоосоо илүү давж хараасаа гэсэндээ хонсоо хол гис нэрлчих. Одоо яг хүн төрөлхтний хөгжил цаашаа явж толсон. Аль болох олон хонсон хоол идэх боломжтой болгож байгаа юм байна шүү. Тийм хол бэ. Тийм. За, итгэд итгэд эрсдлө уучихгүй нэгдэг чинь маш том давуу тал болохгүй нэг талаараа. Та энэ нөгөө хоолыг халаах технологиуд гэх нэртлээс асуухгүй л одоо пежт хүмүүс муу гэж яудаад битгэштэй. бас манай муу нэгтнад энэ. Тэр талар ер нь судалснаа. Тэгэхээр тий юу печмижн талаах эсвэл одоо юунд галтер тавиа талаах те плитикэн дээр тавиа талаах. Ин ч үүр өнгөө э одоо нэг имийг л хоёр өрийн зарл хийж байгаа. Нэг нь болохоор одоо нөгөө гадргуугар халааж байгаа тийм үү? Гадргуугаар халааж байгаа. Энэ доороосоо яг нэг талаас нь халаагаад тийм үү? нийтлээс нь халаагаад хэрвээ тэр хоолыг утахгүй л яг тэр халсан талтад түлэг чинь тэгэхээр uh -huh. нөгөө ажилгаа хэрэгтэй <coughs> одоо нөгөө нэгү... жиг талаач чадахгүй гоз а печ гэдэг чинь дөлгөөнөр халаач байгаа uh -huh. uh -huh. микровейв те тийм uh -huh. энэ ч өөрөө нөгөө нэгү... Дол... одоо хүнсэнд одоо тэр хоолны дагуулж байгаа усыг хөдөлгөөний дөлгөөний одоо үйлчлэлээр хөдөлгөөнд оруулад хоолыг маш жиг талаач Мм тээ. И чи ямар ч аюул байхгүй шттээ. Ямагч одоо нэг хүмүүсээ илдэх химийн урвал явагдах гоо гэх юм уу. Тэгээд л фит физикийн тал. Ти. Тэгэхэр нөгөө нөгөө цацраг мацраг гэж ойлгоол тээ. Хар тав дар гээл нөгөө хамгийн одоо хүмүүсийч хамгийн кайлагддаг юм яаж л хар тав дар шттээ. Одоо манай Монголын хамгийн тод жишээ чинь нөгөө хамгийн бас хэл дортуулаа үлцсэн байна тээ. Балчад байна. Нөгөө манжингийн бүх үүш. Нэг хэсэгт нөгөө манжин хорт тавдруу үсгэдэг тийм манжин манжин бүрд хүнсний нөгөөс тийм хүнсний нөгөөс хасна гэж явчихсан шүү дээ тийм тэгээ нэг мэдсэн чинь буцаад манжин зүгээр бол буцаад ороод ирсэн тийм тийм ингээ нөгөө нэг яг мэрэгжлийн чит юм одоо манжин дээр хийсэн судалгааны хүн гаргаж ирээд ярихаар нэг хүний жихэнд бүрдгүү тэгэхгүй нэг хөө ингээл нэг нөгөө заах кушин манжин чинь нэгж шүү дээ гэж хэлчихсэн ингээд ард түмэндээ ярьж хаосчдаг зурагтэр ярэггүй ш тэрийг зүгэл хамдемцроод орнбай ер дамж. Бүр ай юу те. Ерэн ерэн тэгтээ нөгөө яг үнэ. Нөгөө яг хэрэгтэй. За энэ исто хүмүүст маш их хэрэгтэй гэж мэдээл бичдэг байхгүй юу. Уньшихгүй. Тэгэд дотроо ингээл шэйрлэсэ гэл те. Тэгэл өөрөө чэйрлэл анхул тэгэл манай ихнэрч шэйрлэл те. Тэр хавихан. Хаа байсан өөр өөр группүүдээр тавиа шэйрлэл те зүгээр яг нэг нэг анхаарл татах э өതിന് дөхөн токсик ч гэдэг юм уу те иймэрхүү юмор биччихэр айгүй юм нададтай нададгүй цаашаа яваадаг тийм энэ ч өөрөө нэг хүмүүсийн одоо тэр эсвэл нэг арыншм байноу те нэг дуртай нэг теймэрхүү юм дуртай юм байх шиг байгаад байгаа зүгээр одоо болохоор миний хувьд л уншдаг хүмүүс аягүй ихтэй болцсон. Аа. Ягаад гэвэл би нөгөө нөгөө мэрэгчлийн өвнөд чи хүмүүс аягүй унших дурггүй гэдэг. Би ч өөрөө унших бас их дурггүй талтай. Ягаад гэхээр нөгөө уншчихвал ингээл нэр өвчдөг үхгүй юу? Аюут нь уншилттай аягүй гол уншигч наа. Тэрэг уншчих цаанаа шалгалт өгөх хөлөл уншилтлах. Тэ. Аа зөвөрөө яг тим тим болохоор би зөвөр өөрөө бичгтэй бас за одоо энийг яг энэ сэхийг уншичаад тэгэд яг өөдөө тэлхэнгүүтний гингүүтээ ингээд бас нэг өөр гарлын татхаар анхаарлын татхаар жишээ татаад ч юм уу эсвэл одоо нэг хөнгөн хошигнолт ч юм уу ингээд ярианы хэлээр бичгээр хүмүүс аягүй их уншаад аддаг санагдтгийе одоо төргөн хаалн дэр тааж ямар хөө бүргер бүргер гэхэр бүргерд шууд санаанд орчлоо тий. За талхны үлдэггүй байдгуу? Байдгуу? Байдэг тий. Тий, байдэг. Талхны үлдэг. Бүргер тэр талхм талхны үлдэгтээ. Тэр талх моо нэггүй үлдээ. Аа. Тий. За тэр бяслаг байдаг бүргернтэй. Аа. Бяслаг сайн нэртэй юм уу нэртэй юу? сайн сайн өртэй сүү бүтэхтгэн тий за дэр мах за махтай оо яачих тий ярьсан тий тий за дэр нөгөө байла нөгөө хамгийн сайн өртэй хамгийн сайн өртэй тэсний нөгөө эдрийг давхарж тавьчаад муу нэртэй болохгүй ч биз нь энэ өөрөө ай юу тий нэгэ ам хитрхи дэмжаад муулагдаад нөгөөтх нь учир нь ойлгохгүйгээр тархинда кодлогдсон тийм нэг юм байгаа. Зүгээр муудык хам байжулах хамгийн одоо ойр шалт тай одоо шалтгаан байжулах шалтгаан тийм одоо нөлөөл хамгийн нөлөөлөд байгаа. Тийм та хамгийн яриал та тийм зүгээр л нөгөө сайхан амт гоё амттай болохоор хэрүүл хэрэгэлдэг. Тийм тийм тэгээд тэр чинээ хэтрүүлэхгүйгч нь хуу өнэл ухамсарын харилцааны асуудал штт. Одоо яг биторийн ярианд дондаас айгүй олон гарч ирж байгаа. Ерөөсө химжээ зөкстөө гэдэг зүйлийг л хүмүүс мань ойлгох гэсэн болов. Химжээ л ерөөсө тэнцвэртэй бижиж. Хүний би өөрөө гадна олон дотнотно гэсэн хоёр одоо орчинд зөксцөж юм дэрдэ. Өөрөө дотроо байн өөрийгөө зөксүүлж яддаг те. 24 цаг ажиллаж байгаа хэд хэд ирэхтэн те. А гадны орчинтэй байн харьцаж байгаа температурч байт юм уусч байт юм уу те хаал хүнс гэд ингээд биэрүүгөө оруулж идэг айгүй юмаа энэ болгоны цэцүүлхүний би айгүй төгс цэцүүлгээр баян хянж идэг тэрнтэй адилхан бид нэр тэрэн дээр нэмээд нэг ал хянжих хэвээр байх гох их гонгөө өөрийнхөө нөгөө бийг хамаагүй одоо үүд ингээд бүүргэр яг үндэ нэг 7 хоногтой нэг 2 идэхэд зүгээрш бүргер бүргер битгээ бэлэн гом байна. Одоо нэг хэлмэгдэгчтэй нэг хэлмэгдэгс энэ юм шүү дээ. Би л оол, кола, бүргер. Мэдээж хитрүүлэл хүний биед. Одоо нэг айгүй тийм сайн бүтээтгэн яри уула. Юу иж болох уу? Одоо нэг өрөн байж болох уу? За өрөн байж байна. За. Сүүн бүтээтгэн биш гэх юм бол авокадоч байт юм. Тий. За авокадогийн яриалаа. Тий. Тийм маш нэрсэттэй те авокадо бол айгүй сайн айгүй ирүүлч гэдэг юм үү те гэхдээ авокадог итэдвэл яах вэ эн чин авокадо гэдэг чинь жимс мөртлөө дотоороо 30 40 хувийн тос агуулдаг жимс шттээ эн чин нөгөө тос өндөр авокад байхгүй нөгөө уург байхгүй нүрс ус баг инкрех Энд ч өөр нэг бодисын солилцонд хэлэлэл хэвэл тий яг нэг шин бодисын хэмжээд ганцаараа ихсээл эрэх тусам энэ ч өөрөө юм гүйч хөрвөш шттээ. Тэгэл балансыг л барих хэрэгтэй тий. Одоо нэггүй урмыг маш сайн гээлтэй. Тэгэл тэр их идэдэвэл тос шттээ. Мах маш сайн гээл нүүрс ус баа баа гурил баа баа гээл тий. Тэнгүүтээ нэггүй кето диглэм гээл Энэгээд нэг махалт идэтэд иддик. Энд чинь махны хитрсэн хэрэглээч нь одоо олон улсын хавдар судлын агентлаг гэж байдаг. Ха олон улсын хавдар судлын агентлаг дэлхийн эрүүл мэндийн байгууллагын харьяан дор ажилладаг. Тэ? Энэ агентлаг ингээд хор хавдар үүсгч бодисдыг ингээд гурван бүлэгт хувааж уцдаг. Нэгд нь хор хавдар үүсгдэг нь нотлогдсон нотлогдсон одоо хор тавдэр үүсгч мөн за хоёрт нь хор тавдэр үүсгэдэг байх магадлалтай гуянд uh -huh. одоо магадгүй гээд тэ эн uh -huh. чин дотор бас ингээд нөгөө бас нарийн тодорхойлцотой махны uh -huh. хитрсэн хэрэглээ нэгдүгээр бүлэглэвдэг хор uh тавдэр -huh. үүсэх ярслттай эрсэлт хүчин зүйл гэж ярьсан хоёла төв болоо. Яг хүчин зүйл гэдэг бас жоохон ташуу ойлголт. Тий, эрсэлт хүчин зүйл гэж. Яг 1-р бүлэгт ангилчих юувд. Тэгэхээр нөгөө эндээс юу гарч болох байна гэхээр нөгөө хэрэглээ гэдэг юм аа маш сайн хянах хөстөө хүм. Тэ? Аа монголчууд бол уг өсөө нөгөө хязээнээсээ мах хидээд ирцэн махгүйгээр амдэрч чадахгүй мэдчихэж байгаа. Тэ? Тэгтээ бид нар Нөгөө <if> уламжлалаараа удаа амдирдаг үүлөө бид нар нүүдэлч амдирдаг үүлөө эсвэл бид нар өвлөнд парта байрандаа амтраад гараад машинунаад явуудаг үүлөө энэ өөр нөгөө хүмүүсийн юу одоо амдирах юу өөрчлөгдөд штэ тэ тэ тэр мөрийгэ дагаад амдирах орчин хэм маяг өөрчлөгдөж чинь тэрэгээ дагаад хоол хүнсэч гэсэн баг өөрчлөлтэрэгтэй за төрөндөр төрдөгцэн билэн оол билэн оол маань одоо чинь хер муу нэр авсан нь ота хоёр юм дээр халуус ийгэл итчихлээ жоох ивүү харагдаад байх юм болоо та одоо яа гэвэл яага таа н хизэнээс тэр муу нэр авсан нэг эсвэл одоо монголцэн их үе дээр нэг хиттаас их хвчилэн билэн оол орж ирдэг байсан шээ тэрний чандраас болсон юм болоо хаа яаж агаад муу нэр авчихв мэдээж 7 хоног 7 өдөр дарааллаад билал идэтэвэл мөө ахи тат өвдөгийн зохистой хэрэглүүл муу гэдэг юу 7 өнгийн 7 өдөр ч юм уу эсвэл банк бэлэн хүлээдэйвэл бэлэн холноос алимны алимнас авах шимтжээл авч чадахгүйх байхгүй тийм тэ махнас авах шимтжээл авч чадахгүй юм уу л муу өлчих жоо а түнэс нөгөө муу гэдгийг бас ай юу сайн тайлбарлах хэрэгтэй хайрцан гойหลวง чи хайрцан гойหลวง нөгөө банк перши хийдэд амьд яваад иж болохгүй юу бэлэн хоол идэл амдралж болно. Тэгтээ өөр юмнаас өөр юмнаас авах юм а. тэндээс хизээж авахгүй гэдэг чи өөрөө нөгөө имийг муу харагдуулаад байгаа хгүй. Тэгэхээр нөгөө бэлэн хооланд дуртай байлаа гэдээ бэлэн хоолыг идээдлэв энэ чи өөрөө юм хийдэг хүнд байгаа бодис солилцооны одоо тэнцвэргүй байдал үүснэ л гэсэн. Тэнцвэргүй байдал үүснэ л гэсэн түүнэс нөгөө билон холыч юугар хэвдгийе гурлаар хийж байгаа гурил муу нэргүй үг энэ гурил муу нэргүй за тэгээд нөгөө давуус амтлагч давуус тэ за тэр энэ тэр энэд бас ингээд бас нэг амар муу нэртэй юм байт гин үүсүүгээд одоо нөгөө и 621 гэсэн одоо хүнсний нэмэлтийн кодтой ааха амтлагч биш. Юу хийдэг гэхээр тэр чиг нөгөө хуучирсан махны амт ихсэргийх. Ийм нэг гоонцлог найрлагтай. За тэгээд нөгөө найрлагын нь бол глутаминий хүчил. Глутаминий хүчил гэдэг чинь өөрөө одоо тэр хүний бичүүд их амин хүчил. Тэ? Тэгээ нэг нөгөө буудаанаас ялгаад ч юм ингээд нөгөө аа гаргаж аваад энийг глутамат натрий глутаматны хүчил нэрээр нөгөө үүсгэж нэрлээд байгаа л та тий. Тэгээ нөгөө хятадууд айгүй хэргэлдэг, япончууд хэргэлдэг, ер нь Аазууд хэргэлдэг. Энийг. Ингэхэр нөгөө Америкчууд яасан гэхээр Chinese restaurant syndrome гэж гаргаж ирээд, одоо хятад толны синдром гэж. Нөгөө аа харууд их айгүйх ар сөнгөр үүсэн яддаг ялгардаг байсан тий яг энтэй адилхан зүйл болчихгоохоос чинь тий ч тэ нөгөө глютамат натрийг хоригол чаддггүй ааа унснийл нотолч чадахгүй нөгөө хортой муу гэдгийг нотолч чадахгүй тийм болохоор одоо үртэл approval гэсэн англид явж л байгаа махам махам бүтээгтүний үйлдвэрлт хэрэглэгдчих лөө Тэгэхээр нөгөө яаж харах хэв чэр энэ ч үгээсээ нөгөө апрөө хийгээд энийг хэрэглэдэг гэдэг чинь шаардлага байна. Аа тэр хортойг нотолж чадахгүй байна. Зүгээр ам уугаар энэ хортойшугаад хэлч их шиг явах юм байхгүй шүү дээ. Гэтэ бас яг нөгөө түрүүний ярдсан манжин шиг нэг тгээ хэлчилэр айгуурдан тарч чадах юм даа. Таний хэлснээр муу гэж хэлэх амаар хаа. Муугийн өмөр хитцүүгэ гэр юм хийн хүнснэр хүмүүс бас яг мэдээлэлтэй мэдлэгтэй одоо яг хэрэгтэй зүйл олж авдаг л байх хэрэгтэй одоо. Тэгэхгүй хүний үгээр яваад их юм. Энд болвол яг байгалийн шинжлэх ухааны за тэр дундаа хими хими хичээлийн суур ойлголт маш сайн байх хэрэгтэй. Тэ 10 жилдээ суур ойлголтууд энэ маш сайн тавиад өгч зөвхөн онл заагаад ах биш. Тэ амьдрал дээр амьдрал дээр хүнснэр тэ юун дээр ямар уур ут яаж болдгийг одоо Америкт бол тэ Японд бол хөөхтүүд хими уур ут явуулж агч тэ туршилт явуулж агч лаборатори маягаар ч лаборатори маягаар чилдэг мэлхийг задалж агч жишээтэ тэ мэлхий задалж байгаа ч Наана ингэж нэг амар амттаналаад юу гэдгээр шиг харагдав чи эн чи өөрөө хүүхэд нэг харсан юм а хийж марттдгүй байхгүй тий Тэр хотодныхын байрлал тэр гезнийхын байрлал хүүхдэд үлтэн эн чин хоол ингэж боловсртын юмаа гэдгийг өөрөөхөө юутай төсөөлж харна гэдэг чи маш чухал байхгүй юу боловсрал ингэж явах хэвстэй тэгэхэд өнөөдөр яаж юм тэр хиймийн багшгүй сургууд зөндөө болч л өштэй. Энэ амар харамсалтай. Тэгэд нөгөө багш бэлтгдэг багшийн сургуульд нь хими багш болохоор зоржогойлсгч ордгу. Тэр анги барыг хаажчихжээ тийм ээ. Энэ энэ чигээрээ цаашаа хаа өрхийн би бол мэдггүй л алстаа омсчлвэн харамсалтай жишээ юм хийм багш алдаач бишээ одоо энэ чинь результ нэг 5 6 жилийн дараа л мэдчихэн яг хаа ингээд одоо хиймийн багшийн ангид хүн орохгүй нэгдэж ирээдүүд тэр ангид заах хүн олдохгүй гэж тийм баلت тий тэгээд угсаа хийм залгаагүй хүн яаж нөгөө имч болох юм яаж хиймч болох юм яаж хиймийн багш болох юм Тэр чинь аюу хизөөс удлууз. Сайн хоолыг ярьжсэн яраг үйлшүүлэхэд одоо хүнсний инженер маань одоо бидний яг өдөр тотомд хэрэгэлж байгаа хүнсний бүтэхтэн хаал ундны аль хэсэгт маань харч ажилддаг юм бэ? Одоо бүтэхүүл явцт нэм боловсруулагч үйл явцт нэм өг төгөөг үйл явцт нэм те аль хэсэгт нь яаж хамгийн гол оо чимхлүүр ажиллууд нь яад юм бэ? Энэ төрөө таа болсож байгаа дэлгэнгүү яг гэдэг үл За яг мэрэгчлэг хийдэг чиглийг ярил. Бүтээгдэхүүн хөвжөлт. Амгийн ихлэд нөгөө бүтээгдэхүүн гэдгийг бий болгоно, тэ? Бий болгоход одоо тухайн бүтээгдэхүнд ямар орц? Үндсэн төвхийдүүд орох юм. За тэгээд тэр тэр бүтээгдэхүүнүүд хоорондоо яаж зөвцөх юм? Эсвэл зөвцөхгүй л яаж зөвцүүлэх юм, тэ? Зөвцүүлэхийн тулд одоо ямар нэмэлт хэрэглэх юм? Энэ болгоныг ингээд тооцоолж гаргаад за ингээд эцэст нь ингээд бүтээтгэн бие боллоо тий А бүтээтгэн бие болоод цаашаа үйлдвэрдэл нэвтэрнэ А нэвтэрхэд яг үйлдвэрийн технологч одоо тэр бүтээтгэн болгот бүтээтгэв хөгжүүлтийн технолог гэдэг явчих штэ тий За одоо үйлдвэрлэлт нэвтэрхэд үйлдвэрл үйлдвэрийн технологч өдөр тутмын одоо бүтээгдэхүүний өнөдр ямар чанартай байсан, сарын дараа ямар чанартай байсан яг нэг хүнд нь барих хэв. Тэгхийн тулд одоо тэр ямар үзүүлэлтүүдийг барьж явах юм. Жишээ нь одоо жимсний шүүс ундаа байлаа гэхэд тэ одоо хүчлэлэг амттай шүү дээ. Хүчлэлэг нь хүчлэлэгний яг ямар байх ёстой юм гэдгийг яг барьж явах хэв. Одоо лаборатори ажиглаад тэмээ шинжилгээний аргуудыг ашиглаад тэгэхгүй нэг юу энэ уснанд тедэн халбах сахар хийгээд тедэн грамм сахар хийгээд тедэн грамм хөвчл хийгээд энэ ундаа бэлэн болно гэсэн үг бол ерөөсөө биш. Яг л тэр энэ усны найрлаг ч өөрөө өөр байх боломжтой. Тийм болохоор тэрийг бүгдийн нэгэ технологич зөвхүүлж өвчэйдаг. Тэгэхэр чинь ингэчээч нэгэ бүтээгдэхүүн бий болдгоо байна те. За альва оо та бүтээхтэн оо та сая таны хэлснээр үүсч цохон бүтээгдээ те оо хүний гар дээр очих шат амжилт болгоно тодорхой стандарт гэж байдаг. Тэгэхээр энэ хүү стандартыг мэдээж хангаж идэг хүмүүс гэж ойлгохоор байна. Аа тэгтээ энэ стандарт нэг газраас гарч байгаа тухайн улс орн чи гэдэг нь бүс нутгад аа энэ хүү стандартыг ер нь ямар Монголд ямар байгууллага хэнд яВД энэ оо хүмүүс би одоо хэрэгсэгчийн зүгээс ярилаа та. Отноо ингэдэ айсооч гэдэг юм уу те. Эминис гэдэг юм уу им стандартууд байгаа даа. За бид нар болохоор ерөнхийдөө их хэл дээр үнэлж яваад байгаа байхгүй юу. Энэ одоо органик гэдэг юм уу энэ натурал энэ стандартын даагүй гэл бүтээгдсэн гараад итэх бид нар аа за шашхан дээр нь ч юм уу те. Эсвэл рекламын дээр нь стандарт юм байна. Хүний бий сайн байна гэдгийг ингэж сонсчдаг. Гэтэ энэ ч н одоо юу дий банк одоо эмлэг дээр бол ингэж ярд гадаа дотод хяналт гэж байдаг байхгүй юу багуул дотор байнга хяналт хөтлж юм шидэг а давхар бас одоо үүний уусаас хийд юм уу те олон уусаас хийд юм уу хянжидгийм стандартууд хоёлын гин байржуудаг тэрнээд адилхан үндсэн дээр хүнснээр одоо яг юм стандартууд мэдээж байгаа энийг яг хин хангах хин хянж явах хэвстэн бэ биднад яг за би юунд итгэхэд явах хий хоосон зүйл ихэд янэв үл гэсэн энийг хариулахын өмнө нэг тань мэдхөн бас нэг юм яриа те стандарт стандарт гэхэл байдаг те айсо хаса за тэгэд МНС ч юм уу эсвэл FCC гэл маш mm -hmm. mm -hmm. mm -hmm. хол стандарт байгаа. Стандарт гэдэг үгэл тийм уус холгон өөрт хүнчин болохоор нөгөө өөрөө өөртөө эвтехнер хий хийгэл зөв юм шүү дээ тийм ээ. Тий яг л ингэж ойлгох хэрэгтэй. Тэгээд энийг нөгөө тухайн үйл ажиллагаанд баримт бичих болгоод цаашаагаа мөрдөд явдгийг л стандарт гэж байгаа. Одоо хасап гэдэг яриаддаг шүү дээ гэ өнсний бүтээтгчнэр хасаб гэж биччихэд манай хасаб стандарт нь трус ин гэдэг. Э энэ ойлголтуудыг ерөөсөндөө стандарт гэдэг ойлголтуудыг нэг амар хэцүүгээр ойлгох хэрэггүй хэрэггүй. Энд ч өөрөө нөгөө хасаб гэдэг чинь эцэгтэй цэгийн хяналт critical control point гэж байгаа тийм. Тэгээ хазард анализ энэ ч өөрөө нөгөө эцэгтэй цэгийн хяналт аюулын дүн шинжилгээ гэсэн үг байхгүй юу юм чи өөрөө. Тэгэхээр Яруусу нэг нэг цоогүй. Мм. Нэг цоогүй. За, цооийхт одоо ягхоо нөгөө төв хийдэ хөдлөж явна. Гурьлаа хөдлөж явна, махаавн, ихтэй хөдлөж явхтаа үнэлдэг тийм үү. Энэ шин махмунуу. Мм. Энэ энэ мах одоо янз бүр үнэртэй болсон байноу болоогүй байноу. Гурьлаа хугата хадгалах хугацааг нь харна. Ингээд эхний хэлжинд үнэлцэж байгаа. А хэрвээ үнэлэхгүй бол ямар эрсдэл үсвгүй. Яг энийг л тодорхойлж байгаа. За дараагийн хэлжинд бүтэйдгийн худалдаад автсан. Дараагийн хэлжинд хоолоо иж эхэлнэ. Эхлээд эхлээд нь цэвэрлэн тийм үү. Гурлаа зуурна, нөгөөгөө хайчилж арилгана, угаан тийм үү. Эх ин эсгүүдийг бас ингэж хянахгүй Қүш л яах алтаа гарна алтаа гарна тий ингээд нөгөө эцсийн цовнгийн чанарт хаана аль шатанд ямар алдаа гарч болох вэ гэдгийг л ерөөсө бүгдийн урьдчлан тооцоолоод за тэрийг яаж засах вэ хэн засах вэ тий магадгүй ингээд нөгөө нөгөөгоо хэрчижгаад гараа исгч хий одоо гараа исгч одоо эрслүүс боллын орн тий инкер нөгөө үн үх... үх... энэ эрсдэл болгоныг тооцсон байдаг. Тэр стандарт гэдэг чинь өөр. Тэгэхээр эн чинь өөрөө нөгөө цаа талда хэрэглэгч хэрэгхэдэй хириглэг аюулгүй байх. Аа нөгөө компонент бас маш их ашигтай. Хэрэглэгчд одоо тавчар бол таалагдах зүйл гаргаж ийна л гэсэн үг. Таалагдах зүйл нэг талдаа гаргаж байгаа нөгөө талдаа бүх юмыг үх... өөртөө үх... эрсдэл хянаад явууцдаг болохоор компани гологдол бүтэц хүм гаргахгүй mm -hmm. энэ гологдол гаргаад тосом хайгдл гаргаад тосом компанид mm -hmm. санхүүгийн хэрэгт ашиггүй mm шүү -hmm. дээ ингээд аль алиндаа ашигтай mm -hmm. маш сайн зүйл стандарт гэдэг бол ингийн уугар бол ерөөсөө л одоо дундаж гэх юм уу mm те -hmm. наад захын хүнд таалагтах 5% таа байх энэ л одоо орчин одоо энэ л одоо цохион байгуулалт үүсгэж байгаа юм гэж инженери л хүмүүсийг ойлгосоо гэж хүсээд байна л та. Яагадгүй нэр маань сүртэй хүчтэй ингээл энэ стандартыг даг энэ стандартаар байхгүй бол болохгүй гэдэг айц төрөх толсон эргээд одоо ингээд оо хүнд хүрлтэй нөлөөлөлт өгдөг юм ил. Трэк трэк хий хийх өстой вэ гэхээр манайх хасап нэвтрүүлсэн бол ул үйлдвэрлэгчтэй манайх хасап нэвтрүүлсэн бол манайх хасап гэдгийг тайлбарлаж өгөх хэрэгтэй байна. Тэ? Аа. Тийггүй нөгөө ингийн хэрэглэгч өөрөө мэдээгээд ингээд явж явах шаардлага татật байхгүй шүү дээ. Аа. Тэ. Энэ чинь буруу биш үү? Тэ. Тэ хэрэглэгчи ирэх вэ? Үйлдвэрлэгчи үүрэг чинь. Энийн дэльта бас мэдээлэл төгтөл дээр бас нэг л ийм жоохон үйл ажилцлууд гараад байгаа юмстай. Тэгэхээр энэ хүү стандартуудыг Монголд Миний ойлголтоор болохоор мөрөлийн яналт гэдэг газарт бид нэг хамгийн хитэх хэвчээрт санагддаг байсан. За одоо би түрүү хэлсэн шиг нэг газраа тоол идэх гэхтээ энэ гал тогоо нь үнэхээр цэвэрхэн юм уу үнэхээр одоо эрүүл хүн тийх хүний биед одоо ямар нэгэн одоо сөрөг нөлөө үзүүлчих хэрэггүй хүнс үнэхээр хөдөлж авчих хэвшиг бид нэр биднэрт бол гал тогоо руу н ороод шалах хэрэг байхгүй шүү дээ. Би хоолны газрыг хэрхэн үнэхээр аюулгүй чанартай одоо эрүүл цэвэр орчинд ажиллаж байгаа гэдгийг шалгадаг бай гуулах гэдгийг бол би одоо мэдлэгтэй ойлцот гэдэг энгийн үний. Медицинийлти газар гэдэг ингийн иргэний аялгалт байгаа шүү дээ. За тунэл хүнс бүтээх явцыг ямар газар хямддаг вэ? Тэгээд бид нар одоо жишээ нь нэг бүтээх түмби өнөөдөр ингээд шинээр нэг арай өөр бүтээх түмби хэрэгэлдэг болчих өгнөх хэрэгэлдэг байсан бүтээх түмнээ сольё. Энэ бүтээх түмнээ их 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 шинжлэгийг өөрөө бол гон хийдэг гэдэг юм уу. Өндний ос. Тэрэн шиг одоо иймэрхүү мэтэл авах боломж би юу. Бидний юм хаашаа хараа зөксөжжих хэвстэй юм бай. Аль зүг рүү аваа зөксөжжих. Аа. Мэргэжлийн зөвлөгчдийн байгууллаг чинь өөрөө ер нь айгүй шинэ байгууллага шээ. Тэ. 20 2002 он 2000-ад оны эхнээс л байгуулагдсан байгууллаг. Тэ. Тэгтээ чиг үүргийн хувьд бол айгүй надад бол маш хэрэгтэй санагддаг байсан. Ягаад тэр Яг гэр суу мөрөглэлийн хяналт гэдэг үгч өөрөө яг мөрөглэл мөрөглэлийн дагуу ажилла хийж гэнүү гэдгийг л хяна шттээ тийм мөрөглэлтнүүдийг хяна. За одоо болохоор нөгөө сая мөрөглэлийн нэлтий татан буулгаад энэ үл яг хөө тэгээд нэг улс төр мөрийн шийдвэрл таалагдах шийдвэрүүд байсан баг. Энд юу нөлөөс нь гэхээр нөгөө нэг мөрөглэлийн яналтыг нэг байцаагч нь оймсондо мөнгөнөө галт юм уу тийм үү? иймэрхүү асуудлууд юу гэж байгаа энэ эн чинь ихтэй нөгөө мэрэгжлийн хяналтын байгуулгын алдаа гэхээсээ илүү тэр хов хүний тэг алдаа байхгүй юу энийг инглиэгэд нөгөө мэрэгжлийн хяналтыг одоо татан буулгах шалтгаан юу өсөө болохгүй харин ч нөгөө зохицуулалт юугаа хийгээд гэдээ арай өөр ийг орьвсон бол стандарттай барьсан бол тээ аа одоо болохоор яаж байгаа ихэр нэржлийн нөлөд татан болох чаад тэгээд хүнсний үйлдвэрүүдэл хин хаанаас ирж шалахгүй гэж нэгсэг бодож яасан тээ одоо л яг уу тэгээд нийгмийн эрүүл мэндийн нийслэлийн эрүүл мэндийн газар ч юм уу тээ хүнсдээ ажхуй яамнас мхм яамн дээр тухайн яам яам дээр л байгаалтай одоо тээ Тэгэхээр ямар ч үйлс биш тоо хяналт хяналт бол суларсан. Аа. Хяналт бол суларсан. Хяналт байх хстойг бол маш их байх хстой. Гэтэ нэггүй хямжэн гэд дарамтлаад иж болохгүй тийм ээ. Тэ. Аа. За. Одоо бид нар ямар ч үйлс итгэж болох юм биш энэ. Аа гэхдээ за а манай зочныг хүмүүс маань хүнсний инженери гэж фейсбુક дээр пейж байгаа тэгээд ород постдод энэ онших юм бол яг одоо энэ манай уст маань байгаа одоо энэ шашгсау багла боодл төр байгаа хүнсний бүтээгтний орц найрлаг дээр анхаарах зүйлсийг аягүй хэрэгтэй мэдээллүүдийг хүргэдэг байгаа. За тэгэхээр энэ сав багла боодол төр ерөнхийдөө энгийн хэрэглэгч биднэр юу анзаарч ирэх хэв там бэ тэ хүнсний бүтээгдэхүүний саб багла бодол гэдэг өөр ямар утга хүртэ байдгийг бид нэг хамгийн түрүүнд юуг хаах ёстой одоо дээр нөгөө дээр ирүүч юм органик гэж битчвэл болох юм уу гэх мэт л ийм их юмнуудыг одоо яг хүнсний инженер хүнсний технологч гэдэг хүмүүс ард тунд өгөөд байгаа гэж би ойлгож байна. Тэгэлээ ерөнхийдөө тэр пэйж төрөөс айгүйх мэдээлэл авч байна. Өнөөдөр би бол битэ хоёрын цаг хугацаа хязгаарлагдмал учраас яг тэр бүхнийг ярьж амжихгүй учраас ерөнхийн саб багла бодол шашган дээр тавча ц гэх юм уу те та өөрийнхөө зүгэс бас нэг хийдэв үелж өгье гэж боддог юм насаа үзэгчтэй бас сонсгч өөрхий сөөр ажиглалтын юм үү те тэгээ нэг шошны талаар ярих юм бол одоо цаг 20 минутын юм одоо цаг 20 минут ч явчихгүй тус тус нь явах шаардлага гарах бах те тус тус нь ярина за тэгээд нөгөө өөртөө тохирох гэдгийчийнөөс шошгонос авах хөстө а өөртөө тохирох гэдгийчин change уу мидж байгаа те ингээд уурог тос нүүр сус юм чинээ өөрө шин бодсуудыг ойлгох хэв ч ингээд нөгөө цаашаа га маш хөдөл юм ярих болохоор юу их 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 урт удаа ярилцлага бол те зөвөр товчоор хэлэхэд ерөөсөөл хүнсний мэдээллийг энэ хүнс надад би нэг идэт ямар одоо тэр ашигтай юм авахгүй ямар шинтжэл авахгүй энийг идэснээр ямар аюул надад тулгарх вэ гэдгийг мэддэг байх хэвээр энийг авах ганцхан одоо мессеж чинь мэсний шүшг хм тэр т трийг хэрэглэгчэд авах хэвээр а үйлдвэрлэгчэд мэдээлэх хэвээр үнэн зөв хэвээр мэсний шүшг миний хамгийн дөрөнд одоо толгойд орж ирж байгаа юм байна. Аа дуусах хугацаа гэж байдаг. Аа. Энд дуусах хугацааг mm -hmm. за одоо өнөөдөр 9 сарын одоо яг дий 20-ны өдрөгөө нэг тедэн цаг заацсан байдаг. Цэрмийн цаг үү, цэрмийн ари цаг байдаг. Аа тэнгууд яг тухайн хугацаанаас 1 минутын өмнө байхад л зүгээр юм уу. Тэр хугацаа наан цаана жоохон зайтай байгаа юм уу гэдгийг би бас жоохон бодоол яваад байдаг. Аа. Тэгээ, өнөөдөр 9 сарын 15-ны 11 цаг дуусах бүтээгдэхүүн гэж тавьсан. Одоо хүнсний бүтээгдэхүүнд хугацаа дуусах хугацаа хадгалах хугацаа гэсэн үг шүү дээ, тийм ээ. Энэ чинь ерөөсөө л ингэдэг нөгөө тухайн бүтээгдэхүүний хэдийн хугацаанд хадгалах аюулгүй байх вэ гэсэн л одоо тэр дондож хугацаар тооцож байгаа. Одоо тэр өмнө нь ч муудж болно. Яг л тэр тухайн хүнсний бүтээгдэхүүний хадгалах нөхцөл нь орчин нь ямар энэ те а хэрвээ тэр орчин нөхцөл нь үнэхээр таарат бивэл тэр дуусах хугацаанаас цаашаа гэж идэж хэрэглэж болно а тиймээ идэж хэрэглэж гэж хэлээд байгаа юм биш тий зүглж байгаа юм биш тий тийм байж болноо гэсэн үг өгөхгүй юу а хэрвээ тэр дуусах хугацаанаас цаашаа гээд идэж хэрэглэж болохоор болов тэрийг хайж яах юм бэ гэсэн үг те тэг хайж болохгүй шүү дээ дахиад нөгөө тодорхой шинжилгээнуудыг хийгээд химийн шинжилгээ, микробиологийн шинжилгээг нь хийгээд үнэхээр аюулгүй бол хувцааг нь уртцаж сонгож тавьж болно. тэ? Энийг аюулгүй сан ойлгох хэрэгтэй. Түнэс нөгөө яг өнөөдөр хугацаа дуусч байгаа юмыг маргааш идээд хортой болчихно гэсэн ойлголт өөрөө байхгүй байхгүй юм чинь юм хүн чинь аажимдаа явууддаг штэ тэ, тийм ээ. алкогол хүнсэнд ордоггүй шүү дээ. Ааха. Тэ? Tэ... Тэ хэрглээ гэдэг чинь. Тэ спирт гэдэг тэ... чинь өөрөө тэ... хүнс биш. Ааха. Mm -hmm. э тэр хүнсний тухай хуйлаараач тэр mm -hmm. химийн бодисохоо тодорхойлдоройч тэр яаж ч усэн хүнсэнд орхоггүй. Нөгөө Монголд болохоор яаж төрдөг гэхэр хүнсний дэлгүүрт хуйлаа зурчиж одоо зараад байгаа зарагддаг болохоор энийг одоо хуухтууд бол хүнс сэжилт ойлгож үсэж байгаа. Хүнсний дэлгүүрт байгаа учраас. Хүнсний uh -huh. дэлгүүрт байгаа учраас. А тэр Америк ч юм уу, Европ ч юм уу тий? Liquor store гээ тусдаа дэлгүүр байхгүй. Тийм, тусдаа дэлгүүр байгаа. Тэр дотор арх зарагдаг, тамхи зарагдаг. Тэ энэг ялгад салгаж айгүй сан ойлгох хэрэгтэй. Бүр болж өгвөл тэр хүнсний үйлдвэрлэл гэж яВДэг үйлдвэрүүд нь тусгай хэрэгцээт тусгай зорилд төгтөж хүний үйлдвэрлэл гэдэг малгай зүүх хэрэгтэй, нэршил авах хэрэгтэй, тэр тусдаа дэлгүүртэн зарах хэрэгтэй, тий? За энэ бас нэг лэн томар системчилэгдсэн яриагдах шаардлагатай зүйлүүдийн нэг баг. Тэгээд миний хэлэх гэдэг юм болохоор ер нь хүмүүс эхлээд хэрэгллийнхээ зорилгыг тодорхойлоод дараа нь хэмжээгээ тодорхойлох хэрэгтэй. За тэгээд одоо хоёул айлс тодорхой хэмжээг хүмүүсд бас энэ нэршлийн ойлголт юм зөрүүнүүдийг өнөөдөр байла бас гаргаж өгсөн болоо. Тэгээд бит ээрийн яриа бас цааш нэлээ үргэлжлүүл үргэлжлүүлж хэлээр бай. Тэгээд бас гал очрын инженери дараа эргээд цаг завн тааруул бас дахиад ярилцах одоо боломж гарах болоо гэж найдаж байна. Тэгээд ер нь манай подкаст хойштоо энэ ойлголтын зөрүүндүүдээр би илүү их ажиллах гэж бодож байна. Энэ мэтл мэдлэгний зөрүүг арилгахыг хичээж байна. За тэгээд та өөрийнхөө зүгээс яг хэрэглэгч үүлдвэрлэгч хоёрын хооронд гадаг хамгийн түгээмэл том мисконсепшн болоо ойлголтын зүрүүг эсвэл идэмхиг бас танд үлдээе гэж бодлоо. Та яг энэ дээр хүмүүс манд жоох анхаарч часаа. Нэг ойлгоод авчаасаа тэ гэдэг энийг тий хэтрүүлэн ойлгоосаа тэ. Хэт идэвлэн ойлгоосаа гэдэг. Нэг эсвэл идэмхиг бас танд үлдээе я. За. Баярлалаа. За тэгэхэд ерэн ярах сэтгэл бол айгүй их л байна л та тийм ярахыг хүсэж байгаа ярьж амжаагүй юм бол бас маш их байгаа тийм болохоор дараа дараагийн уурлагч бас ирээд оролцох та бас айгүй таатай байх болно нэгдүгürt. За хоёрдугарт сүултнэ гээд нэг амар нэг юм онцлоод олын юм яд юу күү зүр хүн юунаас айдггүйхэр тухайн имийг мэдхгүй байвал хүн лээ хүн айдаг мэдхгүйгээс л яадаг. Эрхи мэджээл төр чинь айх бодхоо тэр их тоохчих. Уугаас нөгөө трийг аюултай бишэн ч нөгөө шийдэх арга замаа мэд ухамсарлаж байгаа юм чинь бодохгүйгээр шидэд ивчих боломжтой. Тэгм болохоор эхлээд нь сам мэдэх хэрэгтэй байна. Тэг мэдсэн тохиолдолд сайхан идэх хэрэгтэй. Тэ? Зэр Тэг бид өс төгсөлт нэг юм нэмэд хэлгээд хүний би гэдэг өөрөө бас гайхалтай тогтолцоо дасан цогцох чадвар айгүй өн төр. За тэгээ бидний амьдралын хэм маягийг маш хурдтаар өөрчлөгдөж байна. Бидний орчин тойроо өөрчлөгдөж байна. Цаг хугаур хурдл өөрчлөгдөж байна. Энэ бүхэнд хүний би ер нь бол дасаа зөвцөөд явдаг. Тэгээ бидний хэврэглээ өөрчлөгдөх тосом бид нарт бас одоо бидний эргүүлэт үзүүлэх биеийн хариу урвалууд бас за жоохон хэвэн бос болдог юм уу гэхдээ ерөнхийдөө яванда хүн бол идэж байгаа хоолндоо хүнсэндээ хэрглэж байгаа юм да ер нь алцаг багцаны хэрхэнт бол тасад явдаг. Тийм учраас хүмүүс энэ гарч байгаа өөрчлөлтөйг бас хэт таамирэр хүлээж авах шаардлагагүй болов. Мэдээж хүн эрүүл мэндэ анхаарна. Айл болох зү зөхөстөөр хэрэглээд байхыг хичээн. Гэтэ бас хэтэрхий их зарим зүйлд одоо айц төрүүлээ те. Хэтэрхий их зарим зүйлсийг боруушаагаа да эсвэл хэтэрхий их зэрэг заримыг өргөмжлөд ингэдэ явах бас хэрэггүй болмоо гэж би бас хуйх ха зүгээс хүмүүст төлмөрэн тэгээд бас аа комент хэсэгт та бүхэн яг юм хүнс ирүүл ах уу талаас одоо яг комент хэсэг та бүхэн одоо яг энэ хүнс ирүүл ах уу талаас одоо энэнийг илүү ойлгоч маар baina ингэж яриад ах юм аа энэ үний юм уу зү юм уу энд дэхний хүнийг оруулж өгөөч гэсэн сэтгэлтэй тэгээд бас та бүхний үлдээх хө ха гэж бодож гин тэгэхээр бид нэг дараа дараагийнхаа дугаараар бас яг та бүхмийн ойлголтуудыг зэгцлээ би ч гэсэн өөрөө бас мэдхгүй зүйлэн мэрэгжлийн хүөөстэй ярилцч олж авч мэдэх зорилгоор дараагийнх дугааруудыг бэлтгэхийг хичээх болно. Тэгээд бидэнтэй хамт огаараа өнөөдрөө үйл хөдөлөлийг авсан гал очроо инженертэй бас дахиад баярла гэдгийг хэлье. Ажлын өндөр амжилт хүсье. Тэгээд Монгол хүн бүхэндээ бас эрүүлэнхийг хүсье. За баярлалаа. Бүгд энэ эрүүлэнхийг хүсье. Танай хамт олонд бас амжилт хүсье. Тэгээд ихний дугаарта оролцсондоо бас аяул баяртай байна. Баярлалаа суудаг л. Одоо ингээд ихний дугаар маш чухал цайттай хүмүүс маань хэрэгжихтэй 50% гэдэг бас шийд. Тэгээд ийм чухал дугаарта тэгээд уурж оролцсонд маш их баяртай. Өдлөг хүлээснэ баяртай. Би бас таныг үгүй гэх болсоо гэж бодож байсан тий. За дараагийнхаа дугаараар уулзтала баяртай.